Жаргалсайханаас найз Байгалмаа надад ирсэн баярт өдрийн мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл бэлэглэснийг нь зориулан уламжлал хайр залгаж байгаа. Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үлжиж байна уу та? Сайхан, сайхан. За, энэ гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Байгалмаа гэж юм уу та? Мөн байна. За, танд юуны өмнө алтан дэлхийд ирсэн баяр төдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Оо, баярлалаа. За, шинийн 10-ны өлзийн ерөөлтийн сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн баяр өдөр нь тохиож байгаа танд баяр баясгалын дээд бүхнийг танд болон таны гэр бүл амьдрал хайртай бүхэнд ерөөн хүсье. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Жаргалсайхан юм болов уу? За, тэгэлгүй яах вэ? Намуухан дөлгөөхөн монголжингоо төрхтөө хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвэй дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэхгүй байхын аргагүй хан цэнгэр орчлонгийн хамгийн том хүндэтгэл найздаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Итгэлтэй, түшигтэй, үргэлжил нэг л цангаараа ямар ч үед дэмжиж тусалдаг хань нөмөр болдог хөдөлмөрч дайчин юунд ч ухарч буцаж няцдаггүй хамтдаа насан туршдаа жаргал зовоон олдонгоо хуваалцах жаргал баясгалаар дүүрэн урам энерцээр эрч хүчээр дүүрэн урам дүүрэн хайрт найз чамдаа учралд энэ хорвоод учирлан болон найз минь анд минь нөхөр минь болон учирсан баяртай жаргалтай чамдаа бахтан сайхан баяр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Миний найзын үйлс бүхэн тэгшиж санасан бүхэн нь сав дүүрэн биелэж бодсон бүхэн нь богц дүүрэн биелэж бодол хүсэл бүхэн чинь дандаа биелэж жаргаж явахын жаргал тань дэлгэр ерөөлийг чамдаа өргөж төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Амьдралын минь найз, насан туршийн найз чамдаа бүхнээс илүү хайртай юм шүү. Чамдаа чинийхээ амьдрал гэр бүлд гэгээлэг ертөнцийн дүүрэн бүхнийг өрөөе. Чамайгаа хүндэтгэсэн чиний найз Жаргалсайханаас нь гэсэн хүндэтгэл иржээ. Баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм найздаа зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ л мөчид сонсъё. Оо, чамдаа ч гэсэн хайртай шүү. Миний найз сэтгэлийн тэнхээтэй байгаараа гэж ерөөе дөө. За, тэгэлгүй яах вэ. Тэгээд нэгэн сайхан дууг найзад минь зориулаад өгөөрэй гэж найзаас нь хүссэн байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За. За, тэгээд энэ нэгэн сайхан дууг төрсөн өдрийн баярын бэлэг болгон танд минь хүндэтгэн дээдлэн найзаас нь зориулсан байна. Аз жаргал ивээл ерөөл ертөнцийн сайхан бүхнийг хүсье. Өсөхийн цагт эмэндэг, өвдөхийн цагт эмэндэг, уруудахын цагт түшдэг, уйлахын цагт аргаддаг, жаргахын цагт баярладаг, зовохын цагт хуваалцдаг, санахын цагт уулздаг, салахын цагт үгүйлэгддэг, нартад бүхнээс эрхэм нандин холбоотой найз минь чи миний бахархал хайртай шүү найздаа. Чамдаа төрсөн өдрийн дүүрэн мэндийг хүргэж дүүрэн бүхнийг ерөөн хүсье хайртай шүү найзаас. Эерэг сайхныг ярьж, эрч хүчээр цэнгэлдэг. Найз минь чамдаа нарт хорвоод мэндэлсэн өдрийн мэндийг хүргэе. Бодол эгцэл сэтгэл гундахад босгоод ирдэг шидтэй бүсгүй минь. Бусдыг их сэтгэл чинь буцааж болохооргүй их байдаг шүү. Эрүүл байж биеэ бодоорой хонгор минь. Эргэж хараад өөрийгөө хайрлаарай. Энэрэнгүй сэтгэлт нандин минь. За тэгээд амьдралд нас жаргал ивээл эрүүл ертөнцийн сайхан бүхнийг хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. Баяртай. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн барьсан найзад нь ч бас нар турвагийн нандин сайхан бүхнийг хүсье. Дандаа бусдыг баярлуулахын гайхамшиг болсон эрхэм найзад нь аз жаргалыг бас хүсье.